ойлголт ямар зөрүү байгаа юм бол нийт том яаны хувьд ямар зөрүү байгаа юм бол. За энэ хуулийн танилцуулгад бичсээр бол одоо юм эмнэлгийн хэрэгсэл дээр нь одоо биологийн идэвхт бүтээгдэхүүнийг оруулаад ингэж нэрлээд явж байгаа гэсэн юм тайлбар байх шиг байна. Үүнтэй холбоотой бас энэ нийт томьёогоо бас нэг жигд болох шаардлага байх шиг байна. За хоёрдугаар нь эмийн агентлагтай болох асуудлыг оруулж ирсэн. Үүнийг дэмжиж байгаа. Хуучин ч бас энэ эрүүл мэндийн хяналтын дагалттай байсан шүү дээ. Цэнтэй хүдраг гэдэг одоо доктор байсан санагдаж байна. Бид хөл зөө амд байхдаа их олонтой хамтарч ажилладаг байсан. За тэр татан бүгдэд мэрэгжлийн хяналтын асуудлыг хариуцдаг болсон. За энэ эмийн агентлагийн хариуцах 19 чиг үүрэг гээд байна. Энэ дотор одоо энэ хууль тогтоомжийн бэлдэн хяналт тавих энэ бүрдүүлэх асуудал маань бол хяналтыг нь энэ эмийн агентлаг хэрэгжүүлэх юм байна гэж ойлгож байгаа. А гэтэл төрийн хяналт шалгалтын хуулиараа одоо мэрэгжлийн хяналтын байгууллага энэ одоо эмийн хяналтын чинь эм эмнэлгийн хэсэл дээр тагуудах энэ хяналтын асуудлыг бас давхар хариуцж байгаа. Тэгэхээр одоо энэ эмийн сан, энэ эмийн үйлдвэрлэгч нартай тавих хяналт чинь давхардж байгаа юм шүү. Хоёр удаа хяналттай болох гэдэг нь шүү. Тэгэхээр төрийн хяналт шалгалтын хуулиас энэ заалтаа одоо дагаж бүрдэх хуулиараа авахгүй болвол нь хоёр давхарцсан одоо үйл ажиллагаа болж одоо үйлдвэрлэгч нар энэ одоо байгууллагуудад хүндрэл учруулна. Хүндрэл учруулна. Харин ч бүр одоо их төвөгтэй болох нь шүү энэ шинэ хяналтсан. Энэ асуудлыг энэ хуулиараа нэг буруулгаж ойлгомжтой болох шаардлагатай байна гэдгийг хэлээ. За хоёрдугаарт энэ байгууллагын санхүүжилт нь улсын төсөв, үйл ажиллагааны болон одоо үйлчлэгээний хураамж бусад их хөсрөөс бүрднэ гэж заасан. Заасан. Энэ одоо яг ямар статустай байгуулга байна? Одоо чиг үүргийн үзэхээр бол төрийн агент, засгийн газрын агентлаг байгаад байдаг тийм ээ. За агентлагийн чиг үүрэгтэй байгаад байдаг. А гэтэл энэ санхүүжилтүүдийн ингээ харахаар бол үйлчлэгээний хураамжаас санхүүжилт явна гэх юм бол одоо төрийн болон орон нутгийн эмчийн тухай хуулиар аж ахуйн тооцоотой одоо улсын үйлдвэрийн газар гэдэг шиг ийм ойлголт байгаад байна. Энэ ойлголтыг бол бас нэг талд нь гаргаж тодорхой болох шаардлага бол энэ байна. Ингэхгүй бол нэмэлт орлого гэдгээ дагаад бас тодорхой бусад чиг үүргүүдэд орхигдуулах, орлогын хөнөөс хөдөлтөх, за үнтэй холбоотой бас сөрөг зүйлүүд олонтой гарах ийм магадлал бас байх шиг байна гэж бодож байна. За гуравдугаарт энэ лабораторийн асуудал байна. Эмийн чанар аюулгүй байдал тавих энэ лабораторийн асуудал. За энд бол мэдээж энэ лабораторийн асуудал туссан байна. Төслөөс үүдс харсан. Тэгвэл чанарын лабораторийн асуудал бол байх шиг байна. За энэ хувийн идэвхтэйгсэн лабораториуд бас энэ үйлдвэрүүд чинь бүгд лабораторитой шүү дээ. Идэвхтэй лабораторитой. Эднийг хийнэ. А үүнийг нь энэ агентлаг өөрөө одоо лавлгаа одоо лаборатори буюу тийм ээ. Дефрес гэж ярьдаг. Энэ хувийн одоо идэвхтэйгсэн лабораториудыг хийснийг нь хийсэн энэ шинжилгээг нь баталгаажуулах асуудлаа хийх лабораторийн асуудлын дээр хуулийн дээр туссан уу? Үүнийг та нар хэрхэн яаж хийхээ төлөвлөж байгаа вэ? Төлөвлөж байгаа. Энэ чухал шүү дээ. Тэгвэл хувийн эмийн үйлдвэрлэлд өөрийнхөө лабораторийг бол одоо хамгийн сайн чанартайг гаргаад ирэх ба тэрийг нь давхар баталгаажуулдаг лавлгаа лабораторийн асуудлыг таавах хэрхэн яаж энэ хуулиндаа тусгасан хэрхэн яаж одоо шийдвэрлэхээр төлөвлөж байгаа вэ гэдгийг асуу гэж бодож байна. За ер нь бол цаашдаа бол үндэсний ийм лавлгааны ийм том лабораторитой болох шаардлага бол байгаа. Хэдийгээр одоо гадаад улсад хийсэн эмийн бүтээгдэхүүнийг одоо баталгаажуулах шаардлага амаргүй мэдээж гэхдээ бол цаашдаа үндэсний лабораторитой болж ийж үүнийг өөрсдөө монголчууд бас баталгаажуулдаг болох ёстой гэж бодож байгаа. За дөрөвдүгт энэ эмийн зар сурчлагын асуудлыг юу нэрхэн ханах вэ? Эмийн зар сурчлаа. За би эмийн талаар бол одоо үнэн зөв мэдээлэл өгсөн өгс. Омгоо төрөх шинэ минут. Тэгэхээр одоо хуулийн төсөлд одоо ямар эмийн дэмдэр бол одоо сурчлага явуулахгүй байх юм, ямар эмийн сурчлага байж болох юм, үнэн зөв ямар мэдээлэл явах юм гэдэг энэ асуултуудыг бол зөвсөх хэрэгтэй. За энэ дотор бас би нэг заагтын сайн уншаад ойлгосонгүй л дээ. Хуулийн төсөлд үзэхээр эмнэлгийн хэрэглэгдэхүүн, эрүүл мэндийн бүтээгдэхүүний мэдээлэл, зар сурталгааны агуулгад эмийн хяналтын байгууллага хянаж мэдээллийн сувгийн хэлбэр давтамжийг зааж нэг жил хүртэл хугацаагаар зөвшөөрөл олно гэж. Энэ одоо ямар сувгийн, ямар давтамжийг хэн заах юм, нэг жил хүртэл хугацаагаар зөвшөөрөл олно гэдэг нь уншигдахгүй нэг юм 16-гийн 7-д нэг юм заалт байгаад байна. Энэ ер нь одоо ямар агуулгатай заалт юм бэ гэдэг нь тайлбарлаж өгмөр байна. Хин хинт хамаарсан заалт юм биш. Тэ? Энэ их ойлгомжгүй байна. За ингээд энэ эмийн зар сурталгын асуудал дээр юу нэг одоо ямархуу бодлого баримтлахаар ямар концепцтэй орж ирсэн энэ талаар хаас мэдээлэл өгөөч гэдэг хэлээ. За ийм мэдээ асуултууд байна. За мөнх сайхан сайд хариулъя 85. За гишүүний асуултанд хариулъя. Нэр томьёоны хувьд энэ өмнө ийм эмнэлгийн хэрэгсэл гэхээр хамгийн гол нь эмнэлгийн тоног төхөөрөмж юмд ордоггүй байсан. Тэгээ ийм эмнэлгийн хэрэглэгдэхүүн гэхээр одоо эмнэлгийн тоног төхөөрөмжүүд маань орж байгаа. Тэгэхээр бидний хувьд одоо энэ тоног төхөөрөмж төр яаж хяналт тавих вэ? Одоо
яг эмчилгээ үйлчлэгэнд хэрэглэгддэг чухал тоног төхөөрөмжүүд маань стандартын шаардлага хангаж гинөө гэдэг дээр бид нар хяналт тавих тийм хууль тодорхой хуулиуд байхгүйсэн учраас энэ хуулийн дээр давхар энэ нэмлэгийн тоног төхөөрөмжнүүд дээр давхар ингэж хуулийн заалтууд оруулж ирж ингэж нэрний үд ийм нэмлэг гэдэг хэрэглэгдэхүүн гэж өөрчлөгдөж байгаа. Энэ мэрэгжлийн хяналтын үйл ажиллагааг бол бид нар энэ агентлаг рүүгээ шилжүүлэн авах. Одоо энэ давхарцсан давхар хяналт энэ бас хувийн өвчлүүдийг одоо ингэж чиргэл учруулдаг ийм асуудлыг бол дахиж нэмэгдүүлэхгүй гэдэг ийм байр суурьтай байгаад. Энэ төлбөрийн хувьд авдаг төлбөрийн хувьд бол одоо ер нь ийм имлгийн хэрэгсэл шинээр ийм бүртгүүлэхэд бүртгэлийн хураамж төлдөг, одоо ч төлж байгаа. Энэ маань ер нь хуучин энэ хэлбрээрээ явах. Ямар нэгэн байдлаар одоо энэ олон ийм бүртгүүлж энэ авах төлбөрийн хэмжээ нэмэгдэх гэсэн ийм ойлголт бол энэ дээр бол байхгүй юм байнамаа. Энэ лаборатори хувьд бол одоо бид нэр одоо мэрэгжлийн хяналт дээр энэ эмийн лаборатори гэж байгаа. Энэ лабораторийг энэ агентлагийнхаа дэргэд авчирч энэнийхээ хүчин чадлыг нэмэгдүүлэх орж ирж байгаа хил галер орж ирж байгаа шинээр бүртгэгдэж байгаа бүх эмнэлгүүдэд чанарын энэ шаардлагыг үздэг энэ өндөр хүчин чадлын лабораторийг бий болгохгүйгээр бид нэр эмэн дээр бол гүйтэд одоо 100% хяналтаа тавьж чадахгүй маа гэж ингэж үздэж байгаа. За үлцэн асуудал нэмж хариул. Чөлхөн.